сайн бацхан уу? Сайн. Энэ сургууль байгуулалтаа 14 төгсөлтөө сургууль төмөлдөл явуулж байгаа. За нэг өнөөдөр байтал 2600 наад орчим сурагчдээ. За 100 30 хоёр багш та. Дайчид болгоод өчөөд ажилчдээ. Ер 1997 оны 1 сар 13-нд ашиглалтанд орсон. За ингээд маш хүнд нөхцөлд улс орон зах зээлийн эдийн засгийн шилжилт төрөйг ашиглалтанд орсон учраас та бүхний ах хэвчлэн мэдж байгаа. Хагас дутуу баригдсан, хашаа байхгүй, гадна талдаа хүртэл одоо ноол байхгүй, энэ байж та явж ирсэн. За тэгээ бид одоо жил жил тодорхой зорилт төлөвлөгөө тавьсанаар байгаа. Эсвэл цаанаар авиж авсан 2003 онд. Дараа нь цайны газар байхгүй байсан, цайны газартаа болсон. За дараа нь одоо бага сургууль гэж Японы өргөтгөлөөр 540 хүүхдийн Б гэдэг хичээлийн байртай болсон. За ингээд энэ хичээлийн, өнгөрсөн хичээлийн жилд одоо хөөцөлцний үрдүн сургуулийн талаараа бүгдээр ингэж хөөцөлцний үрчинд орвол нэгдсэн үндэсний байгууллагын хавидат гэдэг гэр хорооллыг хөгжүүлэх энэ төслөөр бол бид энэ сайхан заалыг баригдаа сая техникийн хамс хүлээж авсан улсын хамсаад ингээд мэдхүү хүлээж авал. За энэ бол одоо төрөөс нэг төр гаргаагүй соёлын талбарт таа хүлээж байгаа. Яг жил баригдсан. Жил баригдна гэдэг бол одоо асар их хугацаа. За яагаад жил баригдсан гэхээр одоо энэ маш их чанартай байсан. За ганц энэ 105 дугаар сургууль баригдаагүй 10 дугаар хорооны хүүхэд залуучууд 11 дугаар хороо 28 дугаар хорооны залуучууд зориулж баригдсан. Настангууд бас зориулсан цагаан сараар нь ингээд хөжиг хийхэдтэй ийм сайхан барилга авсан. За барилгын барилгатай бол манай санаачлагыг бас их ашиглаж байгаа сандыг маш их тусгасан. За ард талдаа бол ийм тэр чигээр зур саялын зал байсан. Тэгээд одоо зур төслийг хөөсөлдөж энэ бол хичээлх нэг анги хичээлх дуу хөгжим камер. За энэ дээр хөвс тайлбар өгөөд за дунд нь ганцаарчсан одоо батлах болох ганцаарчсан одоо хөөхтэй урлаг хоожоор хөгжүүлэх ийм сайхан одоо өрөө болж өгсөн юм аа. Энэ манай зарим хөгжүүлэлт орж ирээгүй байна. За тэгээд энэ сайхан дараа нь бол бид нар бас энэ хавар хөгжилтэй байгаа. Би таасан Кольмбогийн нэрийн хотоодыг зогоож ашигласан танд харсан байх. За хэдэн 7-8 дугаарынх нэрт хийж оролцсон. За ийм зүйлүүд одоо өнгөрч байгаа хичээлийн жил бид нар битэж байсан. За энэ зал бол та бүхний л одоо төлөө цагийн зөвөөр ийм очилтаа. За ингээд энэ үндсэндээ бол одоо нэрт хийж байгаа юм. Хавхлангаас урагштайгаа. За энэ нэртийг тохиолдуулж байгаа өдөр 11 сарын 1-ний өдөр Монголын залуучуудын холбооны одоо ерөнхийлөгч аа мөн хот гэж хүнийг энд одоо би олж ирсэн юм аа. За үндэсний өгөх өдөр Монголын одоо төлөөж байгаа тэрний тэргуун одоо хуруусрын гэж хүн энэ хүн ирсэн дараа нь ярьж байгаа. За сайн байцгаана уу? Сайн. За та бүхэндээ Монголын үндэсний одоо өвлгийн өдрийн одоо баярын мэндийг чинь спикерээсээ хүргэж байна. Монголчууд бид эртээр үеэс уламжлан ирсэн бие биендээ чинь спикерийн өвлгийг өгдөг. Өнөөдөр өвлгийн өдөр гэхээр та бүхэн би юу өгөх юм бэ? Надад хин юу өгөх гэж та бүхэн бодороо. Учир нь өнөөдөр бид нар Монгол орондоо хийж бүтээж байгаа зүйл өнөөдөр та бүхэн сурч хүмүүжиж ээж аваахаа ачиг хариулж байна гэдэг маань өнөөдөр бас та хин нэгэнд өгж байгаа гэсэн үг. Харин та өөртөө илүү чин сэтгэлээсээ бас өгж юм гэсэн. Тэгэхээр өнөөдөр бид нар өвлгийн одоо өдрийг зохион байгуулах арга хэмжээндэр одоо нэр алдартай байгаа амьдралтаа сайн сайхан байгаа хүмүүсүүдийг өнөөдөр Монгол орны сургууль бүрт очиж өвхийн тухай арга хэмжээ лекц унших юм одоо арга хэмжээ зохион байгуулж байгаа. Өнөөдөр одоо Монгол улсын гавьяа багш дүгрэ багшийг бид өөрсдөө одоо зөрин олж уулзаад дүгрэ багшийг танаа сургууль өнөөдөр өдөө зэрэгтэй явж тийм ээ та өнөөдөр Монгол Улсын гавьяа тогш болтлоо ард иргэдийн одоо хүүхдүүдийн төлөө асар их зөвлөгөө хийсэн буянтай өөрсдөө учраас таны бид өвлгийн одоо эзэнгээ шалгуулж ийм одоо өвлгийн мод өхөн авахсаа илүү өрөөлтэй гэдэг энэ одоо цомоор бас намаа захирлыг шагнасан бүгдээрээ захирлаа алан байна. Өдрийнхөө бүрэлд
Монголын одоо залуучдын албаны ерөнхийлөгч мөн хатыг бас та бүхэд өрн залж авчирсан байгаа. Энэ нь одоо чухал юу вэ гэвэл залуу хүн өнөөдөр амьдрал дээр өөрийнхөө сайн сайхны төлөө, нийгмийн сайн сайхны төлөө, бусдын сайн сайхны төлөө амьдарч өнөөдөр олон зүйлүүдийг хийгээд олон мянган залуучууд энэ хүний араас одоо сайхан амьдрахын төлөө, энэ хүний замналаар амьдрахыг одоо хүсэж байгаа учраас бид өнөөдөр ийм одоо хүний та бүхэндээ уулзахаар авчирсан байгаа. Мөн энэ өдөр бас нэгэн одоо үйл явдал бид нартай бас тохиолдлоо. Энэ маань одоо оюутны одоо сайн дурын ариун сэтгэл гэдэг хөдөлгөөн байдаг. Ийм одоо оюутны одоо ариун сэтгэл хөдөлгөөнийхэн байна. Монголын өмнөхийн ирээдүйн олон улсын байгууллага бүх өдөр зохион байгуулж байгаа. Мөн одоо мөнх хот одоо ерөнхийлөгчийн лекцэнд бид бас очиж ингээм хамтран ярилцсан өхийн ухаанд өнөөдөр хүүхэд насаа дурсаад энэ сургуультай очиё гэдэг өнөөдөр 70 гаруй залуучууд хамаа дээр хүрэлцэн ирсэн байна. Энэ ахын чинь бас халуун дотор өнөөдөр бид бүх гэдэг зүйлийн тухай ярих та. Та бүхэн өнөөдөр хин нэгэн чинь сэтгэлээсээ зүйлийг ямар нэгэн зүйлийг өнөөдөр чинь сэтгэлээсээ өгдөг өдөр учраас яг одоо та хажуудаа байгаа хүндээ найзтай чинь сэтгэлээсээ хайртай шүү гэдэг бие биендээ хажуудаа байгаа хүндээ чинь сэтгэлийн өгөлгийг өгье. За бүгд багчууд бид бүхэн өхийн тухай, сайхан амьдралын тухай, мөн Монголын залуучдын холбооны одоо ажил үйлсийн тухай, ирээдүйн том зорилгын тухай өнөөдөр та юу бодож байна вэ? Өнөөдөр та шиг сайхан одоо ийм сайхан ажилтай, амьдралтай, нэр алдартай өнөөдөр сайхан амьдрахын тулд өнөөдөр бид яах вэ? Одоо мөнхөд ерөнхийлөгчийн өрнө завж байна. За, сайн байцгаана уу? Сайн. Өнөөдөр 11 сарын 1-ний өдөр өнөөдөр Монголын буюу дээрэс нь бидний амьдарч байгаа нэгд дэлхийн олон улс оронд маш их олон залуучууд, маш их олон хүүхдүүд, маш их олон ахмадууд бие биедээ хайраа өгч байгаа ийм сайхан өдрөө. Тийм учраас энэ өдрийн мэндийг эхэнд үүнээр та нар бүхэндээ хүргье. Сая манай хүмүүлгийн ирээдүй төрийн байгууллагын тэргүүн манай өглөгч мод энэ төслийг санаачлагч бүрсүрэн маань хэрхэн өнөөдөр энэ арга хэмжээнд миний бие хүрэлцэн ирэх болсныг танилцууллаа. Өнөөдрийн өглөгийн эзний өглөгч өдрийн одоо өглөгийн гол эзэн бол манай бүрсүрэн байгаа. Өнөөдөр та бүхэнд энэ тарах гэж байгаа Шэл Сэлвэрстэний өглөгч мод хэмээх номны бүх мөнгийг манай бүрсүрэн төлсөн байгаа. Мон манай сургууль дээр ажиллаж тарах шийдвэрийг манай бүрсүр гаргасан байна. Тийм учраас та бүхэн маань өөрийн гэсэн өвлөгч эзэнтэй ийм сайхан ацлаа өгдөг шүү гэдгийг юу юм хэлэж байна. Ихээ илэрхийлэл болгож энэ номыг өнөөдөр та бүгд дээрээ авчирч бэлэг болгож ингэж өгч байгаа. Энэ сэтгэлийг энэ номоор илэрхийлж та бүхэн энэ өвлөгийн сэтгэлийг цааш нь өргөжүүлж ингэж явах хэрэгтэй. Ийм үүргийг бас та бүхэндээ бид нөртөөж авчирч өгч байгаа маа. Өнөөдөр та бүхэн энэ номыг өөрийнхөө гар дээр гардаж авсныхаа дараа уншиж үзээгүй найздаа дамжуулж бас өгөх хэрэгтэй. Дээр нь доод курсийнхээ доодлийнхаа ангийн үнэртэй дамжуулан өгөх хэрэгтэй. Гэх мэтлэнгээр энэ ном анхны уншсан эзэн магадгүй те нарагийн, навчагийн, сарагийн эсвэл батагийн гар дээрээс эхлээд маш их болон хүмүүсийн гар дамжин цаашид явах ёстой. Тийм учраас энэ номын хамгийн арын хуулсан дээр хамгийн ихний өнөөдөр ном хүлээж авсан хүүхэд өөрийнхөө нэрийг бичээд, гарын үсгээр бичээд, он сар өдрөө бичээд, ингээд дараагийнхаа хүүхдэд бичгэт нь дараагийнх нь хүүхэд бас яг тэр бичгэлтүүдийг хийгээд цааш нь өртөөлөн явуулах ёстой шүү. Ингэсээр байгаад энэ номын хуудас дүүрэхэд хичнээн олон хүүхдүүдэд энэ өвлөгийн сэтгэлийн тухай тэг өгдөгч байх энэ мөн чанарын тухай асуудал бол дамжиж үүсэм байна гэдгийг ах хэснэр бас иргэн үзэх ийм сайхан өдөр бас ирнэ гэдэг тэгжээ. Тийм учраас номоо хайлаарай. Номтойгоо зөв харьцаарай. Эрдэм сурах хүн бол өөрөө номтой нөхөрлжөөж л эрдэмтэй болдог. Бид нэр ах хэснэрийнхээ аав ээжийнхээ дээрэс нь ахмад үеийнхнийхээ маш их олон хийжсэн сайн болоо муу зүйлүүдийг зөвхөн энэ номноос болж үзэж, энэ номноос суралцаж, тэр алдаагийн тойрч гарч, а дээр нь олсон сайн амжилтын өөрсдийнхөө амжилт дэвтрүүлж хэрэгжүүлж, ингэж бид нэр хүн болж хөгжиж ингэж явдаг. Ийм л ганцхан замтай. Тийм учраас энэ замыг
хүн болох багаасаа хүлэг болох унагнаасаа гэдэг манай Монгол ардын сайхан үг байдаг. Тийм учраас та бүхэн өөрсдөө бага наснаасаа хөвшүүлж өөрсдийнхөө өдрөд тутмын амьдралд хэрэгэлдэг ийм зүйл болох ёстой. Хүн бол сэтгэлдээ үргэлж тавьж өгчээ. Өгцөрсөн хүн авчгаа зүйлийнхээ үнцнийг нь битдэг юм шүү гэсэн. Далайн өвшин сургаал байж байгаа. Тийм учраас зөвнөрмөд энэ өгнө гэдэг бол авахынхаа анхны хичээлийг л хийж байгаа ийм асуудал юм байна шүү. Дараагийн хэлж байгаа. Юу яг та нартай адилхан гэр оролт өссөн ийм хүн. Би бол та нарыг бодвол бас хөдөөнөөс Улаанбаатарт аригны прошкл дээр суугаад анх удаа Улаанбаатарыг үзчихсэн ийм хөдөөний хүн. Та нар бол бас хайцсангүй нийслэл Улаанбаатар хотын хүүхдүүд. Гэхдээ бидэнд нэг ажилах юм байгаа нь би гэр оролтоос өглөө босоод усаа халаагаад гар нуураа уугаад бакалаа өмсөөд тоос манаруудаар сургууль руугаа гүйдэг байсан ийм л хүүхэд. Тийм учраас би дүүнийг та нартай юу хэлэх гээд байна вэ гэхээр өнөөдрийн та нарын амьдарч байгаа орчин, та нарын өнөөдөр одоо өсөж төрөж байгаа энэ бүхэн чинь дараа дараагийн амьдралын маш их болон хүн даваануудыг давах жинхэнэ шалгуур нь юм шүү. Жинхэнэ та нарыг бас хүн болгож байгаа, хатсуулгаж байгаа ийм зүйл юм шүү. Улс орн мэлээ сайхан болно. Улс орн сайхан болоход сургуульд нь төвийн шугам толбогдсон. Та нар хүссэн үедээ гараа угаах боломжтой. Хүссэн үедээ боловсон нойлоо хэрэглээд тусаад авчдаг ийм цаг бол ирнэ. Гэхдээ энэ цагийг улам найш нь ойртуулах хэрэгтэй хүмүүс нь бол та нар юм шүү. Ягаад гэхээр та нар бол тэрний ямар зовлонтой байдаг, тэр нь бас ямар хэцүү байдаг гэдгийг өөрсдийнхөө ясмахаар нь мэдэрч үзэж байгаа ийм хүмүүс учраас тэр бүгдийг байхгүй болохын төлөө ирээдүйд өшөө сайхан боломжийг өөрсдийнхөө үр хөвтөд бий болгохын төлөө жинхэнэ ёсоор ажиллах ёстой. Энэ сайхан үе бол та нар юм аа. Намайг оюутан болоод Улаанбаатарт ирэхэд жишээ нь тэр үед дэлгүүрийн лангуу хоосон дэнжи мэндэй зах дээрээс бид нэр өдөр бүр хичээлийнхээ зарим хэсгийн зах дээр очиж 8 ирэхэд зөвөлдөг байсан. Тэр үед бидэнд жишээ нь өнөөдрийн оюутнууд шиг улсаас тэтгэлэг өгдөг юм байгаагүй. Сургалтын төлбөрөө 100% бид нар хуваараа төлдөг. Оюутны байранд амьдардаг ийм л байсан. 10 жилийн сургуульд ч гэсэн бид нэр үнэхээр сайн багш нартай байсныхаа хүчинд өнөөдөр бид нэр өдий зөвхтэй гэж явж байгаа. Орчин нөхцөл нь бол одоогийн та нарын байгаас бүрэл муу байсан. А бүрэл тухайн үед сурах хүчин хөлтөлд ордоггүй. Анги дундаа нэг хэн сурах хүчин дээр бид нэр оварч хичээлээ хийдэг байсан. Ийм л үе байсан. А одоо бол хайрцангуй юм сайжирч байгаа. А сайжирч байгаа ч гэсэн өшөө бас бидэнд өөрөө өөрсдийнхөө төлөө ирээдүйнхөө төлөө шийдэх хэвээр олон олон асуудлууд байв. А тэр асуудлыг зөвхөн өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч ч юм уу, Монгол улсын ерөнхий сайд ч юм уу, улсын хурлын гишүүд ч юм уу тэд бас шийдт юм шээ. Бид нар бас өөрөө өөрсдийнхөө өмнөх асуудлыг шийдгээ гэдэг бид нар цаг үргэлж харуулах хэвээр. Бид нар гэр бүл дотроо бас асуудлаа ярьжгаад шийддэг байх хэвээр. Бид нар анги хамт олон дотроо асуудлаа ярьжгаад шийддэг байх хэвээр. Магадгүй нэг курсийнхэн одоо нэг төгсөлтийнхэн шийдэжгаад суужгаад асуудлаа шийддэг байх хэвээр. Өөрөөр хэлбэл бид нар энэ цаг үеийнхэн өөрсдөө бид нар өөрсдөө эзэдэн учраас бид нар өөрсдөө бас асуудлаа шийдэх төлөө ажилладаг байх хэвээр. Энэ зарчмыг залуу хүн өөрөө өдөр бүр өөрийнхөө өмнө тавьж өдөр бүр тэр асуудлынхаа шийдэхийн төлөө ажилладаг болох юм бол бид нар хөгжиж чаднаа. Бид нар өнөөдөр жишээ элбэгдэр жинхэнэлэгч бол бас ховдоос Улаанбаатар ирээд дараа нь Оросд цэргийн сургуульд яваад дараа нь Улаан Уулд од сонд ажиллаж исэн сэтгүүлч хүн. Тэгээд ардсан өвсгөлтийг эхлүүлээд өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч болчихсон явж байна. Тэр үед мэдээж ерөнхийлөгч болно гэж мөрөөддөг байсан. А тэгвэл элбэгдэрч ерөнхийлөгч өмнөө тулгарсан асуудал болгоныг шийдлийн олоод шийдлийн төлөө явдаг байсан учраас өнөөдрийн амжилтанд хүрсэн байна маа. Тийм учраас дүүнэр та бүдгээ
яг энэ асуудал дээр үнэхээр сайн анхаарч яг чиний өмнө ямар асуудал байна? А танай ангийнхны өмнө ямар асуудал байна? Гэр бүлийнхээ өмнө ямар асуудал байна? Сургуулийнхээ өмнө ямар асуудал байна гэдэгт төвлөрч тэр болгоныг зөвхөн өөрөөсөө илгэж шийдэж явуудаг байгаасаа гэж ингэж хүсчээ. Өнөөдөр танаас аргуулын хашаа дотор орж ирэхэд нэг ч хог алга. За өнөөдөр энэ танхим ороод ирэхэд та нар аль сургуулиас илүү урлагийн танхимтай болчихож байна. Дээрэс нь хөлөмгийн талбайтай болж байна. Энэ хүн бол дүмсрэн гавьяаттай холбоотой. А дээрэс нь гэр оролтын хүүхдүүдгээд та бүгд ингээд зүгээр суугаад байхгүйгээр нийлээд хамтраад бас дуу хоолойгоо гаргаад багш нартайгаа нийлээд ингээд ажиллаж чадчихгийн бас эвлэлээ гэж бас ингэж харж байгаа. Тийм учраас та бүдний төлөө гэж байгаа аав ээжээ. Та нарыг эрдэм номтой болгохын төлөө ажиллаж байгаа багш нараа. А дээрэс нь бас дүү нараа та нар үргэлж хайрлаж, үргэлж тусалж бидэнтэй өдөр бүр үлгэн сэтгэлээр ингэж хандж байгаарэ гэж ингэж хүсэх байна. Ингээд Монгол залуу хүн болгон мөрөөдөлтөй байхын төлөө, тэр мөрөөдөлтөй хүрдэг байхын төлөө Монголын залуучдын холбоо ажиллаж байгаа. Дээрэс нь монголчууд хэдэн зуунараа энэ дэлхий дээр байсан баг хамгийн шударга хүмүүс юм. Бид нар өнөөдөр тэр шударга гэдэг сайхан зан чанараар мартаж болохгүй юм хүмүүс ээ. Тийм ч учраас бид нар үндэснийхээ шударга байх, тэ залуучуудынхаа шударга байх, а ирээдүйдээ шударга энэ сайхан нийгмийг бэлгэлэхийн төлөө бид нар бас парка аури гэдэг хөтөлбөрийг зөвлөсөн байгаа. Өнөөдөр Монголын тал нь өнөөдөр Улаанбаатарт амьдарч байна. Энэ амьдарч байгаа хүмүүсийн үндсэндээ 3/2 нь хүүхэд залуучууд байна. Тийм учраас бид нар өнөөдөр олонх байгаа. Олонх мөртлөө бид нар ядаж Улаанбаатарынхаа төвдөнд харахгүй болцсон байгаа нь өнөөдөр бидний эмгэнэл юм аа. Тийм учраас бид нар энэ шударга байх гэдэг дахлаагаас сэргийхэд төлөө парк аури гэдэг энэ хөтөлбөрийг эхлүүлээд байгаа. Энэ хөтөлбөрийг ч гэсэн зөвлөр маань та нар маань дэмжээрэй. Бид нар өнөөдөр дүүгээ дагуулад автобусандаа суугаад төлөөтэй тэр паркийн хаалгаар гүйж ороод бүр үнэтэй тоглоом дээр тоглож чадсан юм аа гэхэд ядаж модныхан сүүлэгт очиж сууж гад ундаагаар очиод морожингоо идчихэд буцаад ирдэг тийм л паркийг бид нар хүсэж байгаа шүү дээ. Залуу хүн бүрт хүүхэд бүрт тэр паркийн хаалга нээлттэй байгаа чи. Яг л та нар хүүхдийн төлөө гэсэн, залуучдын төлөө гэсэн хүн болгон тэнд ороод дураараа хөдөлгдөг байсан тэр газрыг өнөөдөр жаштуудлын газар тий эсвэл нэг хин нэг баян хүний байшин барьдаг газар болгоод байгаа юм бэ гэдэгтэр л бид нар эмзэглэж байгаа. А нөгөө талаар бас зарим хүмүүс хэлж байгаа. Та нар мөнгөтэй үнийг үзе яддаг тий хууч коммизмын үеийг сэргээх гэж яриад байгаа мó гэж. Гэхдээ тийм бишээ. Мөнгөтэй болохдоо шударга гаргаар мөнгөтэй болооч гэдгийг бид нар хүсэж байгаа байхгүй. Шударгаар мөнгөтэй болох юм бол өнөөдөр энэ танхим дотор дараагийн Монголын саятан, дараагийн Монголын тэр бүмтэн энэ дотор сууж байгаа. Тэр бүгдийг бид нар хийх нөхцөл болцоог энэ шударга гэдэг зүйлээр бүрдүүлнэ. Өнөөдөр та нар дотор дараагийн нано технологийн эрдэмтэн, дараагийн шинэ гарах ямар ч байв те Монголоос гарах цоошин эрдэмтэд дээрэс нь улс төрчид, дараагийн ерөнхийлөгчид, ерөнхий сайдын улсын хурлын гишүүд та нар дунд сууж байгаа. Тийм учраас өнөөдөр дэлхийн хүүхдүүд өнөөдөр юу хэрэгжилж байна? Ямар юм сурж байна? За компьютер нь юу вэ? Интернет нь юу вэ? Технологиор оруулаад бид нар Монгол бол дэлхийд цог хазаа. Бид нар бол Төв Азийн чейшн дээр дэвтэж явж байгаа ганцхан улс. А тийм учраас бид нар бас Монголоо энэ их дэлхийн глобалчлалын энэ их эрин үед хэрхэн хадгалж авахуу гэдэг арай хэцүүний бодлого гэдэг юмараа бид нар усааш нь авч явах хэрэгтэй. Ийм үүрэгтэй ирээдүй. Тийм учраас Монголын ирээдүй та бүхэн гард байгаа. Би бол Монгол хүн. Би бол Монголд иргэн. А би өөрөө Монголын ирээдүй гэдгийг өглөө бүр өөртөө хэлж, өглөө бүр босохдоо би Монголын төлөө босч байгаа гэдгээ ойлгож ухамсарлаж ингэж явцгаагаарэ дүүнэр мэн. Энэ их улс орныг
та бүхэнд хүлээлгэ гэж өгнө. Хүлээлгэ гэж өгөхдөө та нар би ааваасаа би ахмадуудаасаа бүхэн улсыг хүлээж авсан. Туцаагаар бүхэн чигээр нь дараагийнхаа үед хүлээлгэ гэж өгсөн. Бүхэн улсыг авч явахын тулд ямар зорилт зүйлтэй байх хэрэгтэй вэ? Энэ бүх зүйлийг та бүхэн маань энэ цаг үед сурах ёстой. Тийм учраас өөрс харьцуулшгүй үнэтэй зүйлсээр цаг хугацаа. Тийм учраас 1 минутыг энэ цагийг сурч ими өнгөрөөдгүй энэ бүхэн улсыг арай бодох зүйлийг бас хийж бүтэх юм гэж би биенээ өргөж хурцанж анх хамт олноороо нэгж ингэж яваарай. Та бүхэн өнөөдрийн жишээ цаг үед ногдсон хамгийн чухал үүрэгчэн бол дунд муу сайн сурсан байх юм бол би үүргээ бас дутуул биелүүлж байгаа юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэрийг харин сайжруулаад онд сураа гэдэг үүргээ эх оромч өгсөн байна. Тийм учраас онд сурах үүргээ сайн биелүүлээрэй. Баярлалаа. Ата боловсрок. За өнөөдөр манай дүүрсэн захирал Монголын залуучдын холбооны нэр бүхий шагналд танай сургуулийн гурван сайхан эрхмийг үйл төвшүүлсэн байгаа. Ингээд Монголын залуучдын холбооны ерөнхийлөгчийн шийдвэрээр энэ шагналуудыг гардуулж өгье. Няма овогт Баасанхүү таныг Монгол Орны Хөгжил Цэцгэлтэнд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монголын залуучдын холбооны тэргүүний сурагч алтан медалаар шагнаваа. Залуучдын холбооны хөдөлмөрийн алдар алтан медалаар шагнаваа. Эмчилгээнд явуулсан тэр охины ээж аав маань өнөөдөр бас намаа сургууль дээр ирсэн тэр үүдэн зогсож байна. Өдөр охин маань тэр Монголын ард иргэлийн хайр ивэлтэр тэр охин маань өнөөдөр 3 настай хүүж байгаа тийм маш хөөрхөн охин болсон байгаа. За мөн одоо хоёр дахь жилдээ тусгаад үнд сургуулийн 25 дугаар одоо сургууль байдаг, хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдаг, хүүхдүүд байдаг. Тэр сургууль бид өхөн ахаас илүү өрөөлтэйгээр 25 сая төгрөгөөр автобус худалдан авч өгсөн байгаа. За
үндэсний өхөөдрийн одоо арга хэмжээний 3 жилийн ой болж байгаа учраас та бүхний сургууль дээр мод тариараа гэж Монголын залуучдын олбоо мөн өхөөдөр хамтран одоо 30,000 модыг та бүхэнд бас бэлгэлж байгаамаа. Та бүхэн хашаандаа одоо сургуулийнхаа хашаан ийм сайхан одоо ойн төгөлтэй олоо хөвтөдөө. Тэгээд энэ одоо төгөлтөө энэ одоо ном ямар одоо номыг энэ хүмүүс Мөнхөтх ямар ном яриад, төрөмсрөгч ямар ном яриад байгаа юм бол та бүхэн бас гайхчиж магадгүй. Энэ номны тухай би жохон одоо зүйлийг хэлий. Энэ ном маань хүүхэд уншдаг юм ном, зурган юм ном байгаа. Англи, монгол хэлээр хэвлэгдсэн ийм одоо зүйл байгаа. Нэгэн жаалгүй байсан, нэгэн одоо мод байсан. Жаалгүй жохон байхдаа тэр модон дээр очиж авирч тоглоддаг, мөчрөөр нь одоо савлуур хийгээ тоглоддаг байсан. Жаалгүй өнөөдөр одоо настай маш хэцүү өдөр байхад тэр модныхоо одоо яруул амардаг байсан. Тэгээд жаалгүй өдрөөс өдөр томорсоор л байсан. Мод өдрөөс өдөрт өсөж одоо том болсоор л байсан. Нэг өдөр залуу том болоод бас тэр модон дээрээ ирэхгүй тэр жаалгүй мод сансаар л байсан. Олон жилийн дараа тэр одоо залуу тэр модон дээр ирэхэд мод баярлаад миний одоо жимс алим жимснээс идээч над дээр авир тоглооч миний одоо мөчрөөр савлуур хийгээ тоглооч гэсэн. Өнөөдөр Мод миний би өнөөдөр тан дээр авирдаг надад би том болсон байна. Таны мөч нам мөчөр намайг даахгүй. Надад өнөөдөр мөнгө хэрэгтэй байна. Аз жаргалтай амьдрахад надад миний хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд та надад мөнгө өгч чадахгүй гэж бодноос асуудаг. Мод өнөөдөр би чам мөнгө өгч чадахгүй гэсэн чи миний модны бүх алимыг зараад чи өнөөдөр мөнгөтэй болоод аз жаргалтай амьдраарай гэсэн. Залуу бүх модных нь алимыг аваа явсан. Мод ч гэсэн өгөхдөө баяртай байсан. Нэг өдөр Залуу ирэхгүй л байсан. Мод нөгөө залууг жаалгүй сансаар л байсан. Нэг өдөр ирэхдээ мод баярлаад чи над дээр тоглооч ээ. Өнөөдөр би чамд өөх алим байхгүй ч гэсэн чи миний хажуу суугаач ээ гэсэн. Өнөөдөр би сурч боловсрмоор байна. Орон байртай болмоор байна. Та надад мөнгө өгч чадахгүй гэж дахиж асуусан. Би чамд өнөөдөр алима өгсөн надад мөнгө байхгүй. Харин чи миний мөчрийг модыг өнөөдөр аваад энүүгээр орон байр гээ сайхан амьдраарай гэсэн. Залуу бүх мөчрүүдийн бүх навчнуудын нуруундаа өөрөөд явсан. Залуу тэр одоо мод бас баяргүй өртөө л байсан. Дахиад нөгөө жаалгүй маань модон дээр ирэхгүй байсан. Нэг өдөр залуу ирэхдээ одоо модон дээр ирэхдээ бас та надад мөнгө өгөөч ээ. Би энэ дэлхийг тойрон хүсэл мөрөөдлөө биелүүлж би амьдмаар байна. Та надад мод одоо зай хийхээр мод одоо мөнгө өгөөч ээ гэсэн. Надад чанд өгөх алим байхгүй, мөчөр байхгүй. Чи миний их биеийг минь огтлоод ирэгээр зай хийгээд өнөөдөр их дэлхийгээр аялаарай гэсэн. Мод өнөө залуу жаалгүй тэр модны одоо их биеийг аваад зай хийгээд явсан ч гэсэн тэр мод хожуул болоод үлдсэн ч гэсэн тэр баяр хөөртөгөр л байсан. Дахиад жаалгүй тэр хожуу сансаар л байсан нөгөө жаалгүй ирэхгүй байсан. Олон жилийн дараа жаалгүй модон дээр ирэхдээ өвгөрсөн тийм одоо маш өвгөн болсон хүн ирсэн байсан. Мод тэр одоо хожуулч гэсэн тэр модыг хараа баярлаад жаалгүй хараа баярлаад би чамд өнөөдөр өгцүүл байхгүй ч гэсэн чи над дээр ирж байгаа нэг баяр хөөр юм а гэж хэлсэн байхгүй. Тэгээд ирэхдээ өнөөдөр чамд өгцүүл байхгүй ч гэсэн яах вэ гэж асуусан. Тэгэхэд өнөөдөр тэр жаалгүй хариулсан тийм ээ. Өнөөдөр би таны хожуул дээр суугаад сэтгэл санаа амар юунд санаа зовхгүйгээр би амьдрмаар байна. Та хожуулч гэсэн өнөөдөр үнэхээр надад гоё байна гэсэн чи хожуул биеэ засаад нөгөө жаалгүйг суулгаад энэ мод өгсөж байгаа. Тэгэхээр энэ модоор бид өглөгч модыг юу хийж гинэ гэвэл та бүхэн хараад үзээрэй. Өнөөдөр бид энэ мод бол бидний ээж аав юм аа. Энэ мод бол бидний эх орон юм аа манайхаа. Өнөөдөр тэр жаалгүй бол бид нар юм аа. Харин та өнөөдөр ээжээсээ ааваасаа гуугаад та надад юм өгөөч гэдээ гуугаад авахтаа эргэн ээжтэй дандаа аавдаа баярлаа гэж хэлж байгаараа мөн эх орносоо та зөвхөн авахын төлөө биш тийм ээ алим жимс тэр одоо модын авахтаа болно ш та өнөөдөр тэр модон дээр ирээд өнөөдөр таны сэтгэл хайр халамж өнөөдөр та ээжигээ аавыгаа хүндлэх юм бол өнөөдөр энэ мод шиг хожуул болж өгөхгүй улам илүү саглагар олон жимстэй мод болон урах болно тийм биз дээ хүмүүстэй. Тэгэхээр энэгээр юу хэлэх гээд байна гээд энэ нь одоо модоор дамжуулаад эх орныгаа хайрлаараа ээж аавыгаа хайрлаараа энэ өглөгч мод таны ээж аав юм аа тийм ээ. Энэ санааг илэрхийлж байгаа дэлхийн одоо хамгийн алдартай хүүхдийн 100 номын нэгээр шалгалсан мөн энэ одоо хамгийн одоо хүүхдүүдийн унших сонирхолтой 5 минутын дотор та нэг л уншихад насан туршдаа таны зүрх сэтгэлээс гардаггүй ийм сайхан ном байгаа. Тэгэхээр энэ номыг хамгийн анхны уншигч бол хүлээж авсан та бүхэндээ хамгийн анх энэ модоор өглөх сэтгэлийг төрүүлээд ээж аавдаа очиод би ээжтэй аавдаа хайртай шүү би Монголдоо хайртай багштай хайртай шүү найзтай хайртай шүү гэд хүн бүрт өнөөдөр өглөгийн сэтгэлээр та бүхэн хандаарай гэж өсөж байна. Тэгээд дээр нь та хамгийн бас азтай хөвгдөд яагаад гэвэл та өнөөдөр өглөгч модыг өгөөд номыг уншаад та бусдад хайр ивээлэр та өглөгч болж байгаа юм чинь таны амьдрал дандаа бусад хүн танд өгөх болно. Та бусад хүн танд бас харамгүйгээр өгөх учраас өнөөдөр та бүхэн маань сайхан амьдрахын дамжингүй. Тэгээд энэ номыг бас анхны үлгэдэж жавсан та бүхэндээ чи сэтгэлээсээ талархлаа. Бүгдээрээ онд сугаараа ээж аваа. Номын сан зарим нь одоо өгөх тухай тэгээ одоо энэ нэгэнт одоо мохол
ерөнхийдөө залуу хүн тодорхой ялчлаа шүү дээ. Бид үлгэ жишээ бол Дөрхангай аймгийн тэр одоо яаж ирсэн юм даа. Хамгийн гол нь бол өнөөдөр хоёр цаг ерөнхий сайдтай уулзсан гэдэг надад сайн танилцуулж ирсэн. Ангиад одоо Монголын залуучуудын холбооны дээрх спортын одоо юу сайн дурын үндсэн дээр ийм том байгууллага байгуулагдчих 40 хүнтэй би өчтөр мэдээгээ сарсан. Эрүүл мэндийн бас энэ одоо дэмж сайн дурын залуучуудын байгууллага байгуулах юм чи. Одоо цаашдаа болгоны ажилтнаа бэлтгэх гэж одоо надад яасан бас баяртай байна. Монгол улсыг тэр чигээр нь бүрнээр нь хүлээж авсан. Ахмадуудаасаа тав ээжээсээ гэж мөн батярлаа. Дараа нь бүтнээр нь тав хүнд хүлээж өгнө гэж. Энэ одоо гурван хүний цаана ямар утга болгож байна. Хүн бүхэл одоо сургаараа хөдөлгөөрөө мэдэх юм бол Монгол улс. Тэнэс тэр дээр байгаа засгийн газар Монгол улсын ерөнхийлөгч. Яг хурд бол бидний одоо бүх юм ингэ чадахгүй шүү дээ. Тэнэ сайн бот баха. Манай хөвгдөд бол одоо хүмүүжил сайтай. Яг ялангуяа хөдөлгөөрийн хүмүүжил сайтай гэж ярьсан. За ингээд энэ хүмүүстээ дахин дахин одоо энд байгаа бүх хүмүүст амьдралын чинь зам ээжийн цагаан ариухан сүрж байх бол та гэж одоо хамт олноо төлөө төсөө байна. Дараа нь бүх хат хэрэг хэрэгчээс асуух юм байвал асуумаараа. Санаа давах цөл хугаар бас дараа нь хэлдэж хойлч чадвар дараа чи асуу. Ангийн амтлагч за арай даваа. Намья. Дараа чи даваа. Армингийн армингийн Раунд сэнгүүд бай. За яваа тэрэ даваад хараа. За баяр хүргээрэй. Ануу ганд үзээ. За яваа. Багшин бас байх шиг байна. Арвингээ. Арвингээ. А. Гэ. Гэрэ. Гэ. Гэ. Then so I'll ask that.